Бидэнд тодорхой нөхцөл болцол бий. Энэ нөхцлүүдийг Умард Солонгос хүлээж авах боломжтой гэж үзэж байгаа. Хүлээж авахгүй бол би дуулцахгүй. Умард Солонгост төдийгүй дэлхийд дахны хувьд эерэг нөлөө үзүүлэх уулзалт болох боломж байна. Хэрвээ уулзалт товлсон хугацаанд болохгүй бол дараа нь болж магадгүй. Агуу улс болох боломж Умард Солонгост байгаа хэдий ч тус улс одоогийн нөхцөл байдлаасаа салахгүй бол уг боломжийг ашиглаж чадахгүй ч байж магадгүй юм. Умард Солонгос боломжийг ашиглах хэрэгтэй гэж би бодож байна.